За сайн байцгаана үзэгчдээ манай нэвтрүүлэг хэлж байна. За Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод Монгол улсын одоо нийт хүн амын бараг тал шахуун нь амьдарч байгаа. За 6 дөрөвтэйгээс хамгийн олон хүн амьдардаг 2 дөрвөө нэг нь бол Баян зүрх дөрөв юм. Ингээд Баян зүрх дөрвийн иргэдийн хорлолын дарга ганц эмэгтэй өнөдөр ярилцах гэж байна. Энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. За дөрвийн хатгооны товчхон хэлэхгүй одоо хэдэн хүнтэй болчих өнөдөр? Баян зүрх дөрөв маань нийтдээ 343 мянган хүн амтай байгаа. 17 оны одоо ерөнхийлөгчийн сонгуулиас хойш бол нийтдээ 20 мянган хүнээр нэмэгдсэн ийм дүнтэй байлээ. Тэгэхээр яг Баян зүрх дөрөв маань нийтдээ бол 28 засаг захиргааны одоо засаг даргын үйл ажиллагаа явуулдаг 28 хороотой. 28 хороо одоо 53 шиг улсын болон төрийн ерөнхий боловсролын сургуультай. Тэгээд одоо цэцэрлэгүүд бол 100 гаруй цэцэрлэгтэй ийм томоохон дүүрэг байна. Иргэдийн хурал чи одоо иргэдийн хурлын төлөөлөгч. Иргэдийн хурлын яг гол үргийг одоо юу гэж ойлгож байна? Одоо жишээлх юм бол улсын хурал хууль тогтоодогтой адилхан дүүргийн иргэдийн хурал яг ямар үйл ажиллагаа хийх вэ? Иргэдийн хурал бол улсын хурлаас тогтоосон хууль тогтоомжуудын хэрэгжилтийг хяндаг. Одоо тэр талаар одоо сургалт сурчлагаа явуулдаг, иргэдийг одоо соён гэгэрүүлэх үйл ажиллагаа явуулдаг юм л байгууллага шүү дээ. Манай дүүргийн иргэдийн хурал бол 41 төлөөлөгчтэй, 28 хороон дээр одоо 28 иргэний танхимтай. Дүүрэгтээ бас төв иргэний танхим байгаа. Ингээд нийт 29 иргэний танхимаараа одоо иргэдэд одоо хууль сурталчлах үйл ажиллагаа явуулдаг та. Монгол улсын одоо үндсэн хуулийн заасан засагтаргааны нэгжийн хувьд ингээд баган зарим хүмүүс шүүмжлэлтэй ханддаг. Жишээлх юм бол зарим аймагч одоо 40-50 мянган хүнтэй байна тийм ээ. За 60-70 мянган хүнтэй байна. Гэтэл нэг дүүрэг 343 мянган хүн амтай байгаа. Тэгээ 28 хороогоор навд үзэхэд манай хамгийн хүн амтай хороо маань одоо 26 мянган хүн амтай ийм хороо байгаа. Яг өнгөрсөн жил 19 онд нийслэлийн иргэдийн хурлаас шийдвэр гаргаад манай одоо 20 гаруй мянган хүн амтай 2 хороогийн маань бас хуваах тухай шийдвэр гаргасан. Яг энэ 20 он маань нэг онцлог жил байгаа. Бүгшний сонгуул явагдах жил байгаа учраас одоо хороо хуваах асуудал маань төрдөө одоо ингэ судалгаа юуныхаа ажилтал явж байна да. Тэгээ 21 оноос бол маахны 30 хороотой болчихно. За нэг сумчны 3000 орчим те дунджаар хүнтэй одоо тийм сум зөндөө байгаа. Тэгээд энэ чинь сумын засаг захиргаа одоо тийм ээ бүгдээр байдаг нийгмийн халамжийн газрууд, имлэг, сургууль, цэцэрлэг гэдэг бүгд байдаг. Хороон дээр ирмэн их шүүмжлэлтэй хамтагч хүмүүс хитрхи олон хүнтэй ямар ч одоо бүтцгэн бовуултмуутай засаг дарга нэрх мэдл байхгүй төсөвгүй гэл. Нэгжийнхээ хувьд бол юу хороо маань хөдөө сумын багтай одоо нэг төвшнийх хуулиараа тэгж заагдсан маа. Тэгтэл чин тухайн хороонд маань манай хамгийн цөөхөн хүн амтай хороо гэхэд 7000 хүн амтай хороо байгаа байхгүй. Тэгээд дээдл нь 26 мянга. Энд чинь ерөөсөө үйлчилж байгаа ерөөсөө 2 зохион байгуулагч, нэг нийгмийн ажилтан, нэг халамжийн ажилтан, одоо нэг бүртгэлийн ажилтан гэдэг нэг 20-д хэсгийн ахлагч гэл нэг 30 гаруй хүний бүрэлдэхүүнтэй л байгууллага үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээ энэ хороо маань өөрийн гэсэн төсөв юу ч байхгүй. Одоо бүгд одоо дүүргээс одоо нэг гэрлийн шийд солих байсан ч заавал дүүрэг рүү очиж нэг шил авдаг ийм л хороотой байгаад байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг ингээ нөгөө орон нутагтай харьцуулаад үзэхэр зэрэг харьцангуй ойлголт бий болоод байгаа. Зарим нь ингээд нэг 20-30 мянган хүн амтай бүхэл бүтэн аймаг байж хахад тэгэхэд 20-30 мянган хүн амтай жижиг хороо байна шүү дээ. Тэгэхээр энэ нэг иргэдэд үйлчлэх төрийн үйлчлэгээ маань энэ дэр бол харилцаа адилгүй байна л гэж хараад байгаа юм. Хөдөө сумд нэг 2-3 мянган хүн амтай сумд чинь бүхэл бүтэн сургууль, цэцэрлэг, одоо халамжийн байгууллага бүх юмнууд нь байгаад иргэдтэй хүрч үйлчлээд байдаг. Тэгтэл хороон дээр тийм байхгүй л. За Улаанбаатарт амьдарч байгаа хүмүүс л бол тэгэхээр тийм нэг бол таргуулаад байгаа юм шиг үйлчлэгээ үлж ирж авч чадахгүй байна тийм. Тий яг ингээд хэдийгээр нийслэл хоттой амьдраад байгаа хэрэг боловч төрийн үйлчлэгийг яг хүн бүр тэгш эрэхтэй одоо үндсэн хуулиар заагдсан хүн бүр тэгш эрэхтэй байх ёстой зарчим маань яг нийслэлчүүдийн хувьд бол алдагдаад байна л гэж хардаг. Одоо энийг олон жил ярьсан шүү дээ. Одоо хэзээ өөрчлөлтөөр өөрчлөгдөх юм болов? Одоо тий энэ нэг л ерөөсөн ингээд өөрчлөгдөж чадахгүй байгаа нь харагдаж байна л да. Одоо зөвхөн одоо хамгийн сүүлд гарсан юм одоо энэ их хурлын сонгуулийн тухай хууль сая гарлаа шүү дээ. Тэгээ ингээд нөгөө тойрог хуваарлж байгаа энэ трийг ингээ харахаар зэрэг энэ бол одоо ойрын хэдэн жилдээ л өөрчлөгдөхгүй юм байна л гэж харагдаж байна. За та бол дүүргийн иргэдийн хурлын дарга гарч одоо хэдэн жил энэ жил 4 дахь жил ажиллаж байна тийм. Тий 4 дахь жилдээ 2016 оны сонгуулийн үр дүнгээр би дүүргийн иргэдийн хурлын дарга болсон байна. Одоо Монгол улсын хэмжээнд за эмэгтэй засаг дарга бол аймагуд бол байдаггүй гэж бодож байна баг байхгүй бах тийм аймагуудад.
байх. Аймгийн иргэдийн хурлын дарга шүү дээ. Тий. Аймгийн иргэдийн хурлын дарга эмэгтэй гэж билүү. За Улаанбаатарт бол нэг 2 дүүргийн дарга иргэдийн хурлын дарга эмэгтэй байна. Тий, сонгон хайрхны дарга мөгццэг одоо Баян зүрх их бит хоёр л байна да. За. Та тэгээ иргэдийн хурлын дарга болох одоо нөхцөлийг яаж биелүүлв? Нэг улс төрд хэдүүгээр орвын талаар хэлэхгүй. Тэгээ яг уу ер нь бол миний улс төрийн зүгээр сонирхож гисэн маань 90 оноос. А яг улс төрийн халуун галтгоонд нь орсон маань 2000 оноос орж ажилласан байгаа. Ингээд дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгчөөр 2 дахь удаага сонгогдоод тэгээ одоо насны хувьдаараа ахмад нь болж таараа тэгээд ингээд ямар ч гэсэн хурлын дараагаар сонгогдоод 4 дахь жилдээ ороо явж байна да. Яг энийг асууж ирэхээр одоо нэг гендерийн асуудал гэж ярьдаг шүү дээ. Тий. Сонгогдох хэрэг яаж идэх үү? Тэгээд эмэгтэйчүүдийн одоо нийгэм дэвсгэр байр суурийг яаж өндөр болгох уу гээл. Тэгэхээр эмэгтэйчүүд бол харьцангуй цөөхөн байна гэж ойлгож байна. Ер нь бол яг зүгээр ингээд том мэдээллүүдийг хараад үзэж байхад бол яг дүүрэгт ажиллаж байгаа нийт эмэгтэйчүүдийн хэждэн Баян зүрхийн эмэгтэйчүүдийг аваад үзэхэр одоо зөвхөн хүн амдаа харьцуулах Баян зүрхийн нийт хүн амын 52% нь эмэгтэйчүүд байгаа. 48 орчим нь эрэгтэйчүүд байгаа. А яг төрийн одоо үйлчлэгээ төрийн албанд ажиллаж байгаа эмэгтэйчүүдийн хүн амаа аваад үзэхэр тэрний нэг 62-3% нь эмэгтэйчүүд одоо нэг 30% нь эрчүүд байгаа. А яг удирд халбан тушаалд ингээд аваад үзэхэр зэрэг айгу цөөхөн одоо 30% нь эмэгтэйчүүд 60-70% нь бол эрэгтэйчүүд байгаад идэм билээ. Энд одоо сул болон давуу тал гэж байх бай. Та юу гэж харж байна өөрийнхөө хувьд? Яг хөө зүгээр ер нь ингээ харахаар зүгээр эмэгтэй удирдагч байх бол олон давуу талтай юм байна гэж би хараад байгаа. Яг тэгэхээр ер нь эмэгтэйчүүд голцоо жижиг сажиг юм руу айгу их ордог. Одоо өрх гэрээ одоо нэгсэндээ айлын ээж хүн одоо бүх юмд оролцдогтай адилхан эмэгтэй удирдагч бол тэр дүүргийнхээ бүхий л одоо юмд оролцож явж байдаг. А эрчүүд бол нөгөө том төсөл хөтөлбөр янз бүрийн юмнуудыг яриа явж идвэл эмэгтэйчүүд нөхөд эмэгтэйчүүдийн асуудал гэдэг ч юм одоо бараг өрх гэрээ амжиргаа ямар ахын одоо иргэдийн хөдөлмөр эрхлэлт энэ төргээд юм жижиг юм руугаа айгүй их төлхөө ордог юм бол гэж хардаг шүү. Тийм байна. Баян зүрх төрөг та хүн ам ихтэй гэсэн одоо тэгээд бидний гол зорилго чинь хүмүүсээ сайхан амьдруулах, бүгдээрийн ажил төрөлтэй байлгах, орлоготой байлгах юм асуудал байна шүү дээ. Тэгээд тоон баримтыг төсөх юм бол одоо Баян зүрхт ажилгүй хүн олон байна ер нь. Яг ер нь ирж байгаа нийт иргэдийн санал гомдлын энэ төр аваад үзэхэд ажилгүйчүүд бол ихэнх нь байдаг. 30 гаруй хувь нь бол ажилгүй хүмүүс аа 30-40 хүний тий. Яг хөдөлмөрийн насны хүмүүс. Яг тийм байх гэхээр зам Баян зүрх дүүрэг маань нөгөө газар нутагт томтой хэрээр нөгөө дээр нь манах чинь нэг онцлогтой дүүрэг. Бүх худалдааны төвүүд том одоо наран туулзах, дөнжингар худалдааны төв одоо даа хүрээцэх гэх мэт тийм том худалдааны төвүүд нь манай дээр Баян зүрх дээр байрлаж идэг. Дээр нөгөө том улсын эмнэлгүүд нь бас байрлаж байгаа. Дээр нь нөгөө хууль сахиулахын одоо 2-3 сургуулиуд нь байж байна. Ихтэй сургуулиудаас төвлөрсөн. Тэгээ энийгээ дагаад нөгөө хөдөөнөөс шилжилт хөдөлгөөн их ирдэг. Нөгөө хүүхдийнхээ сургуулийг дагаад эцэг эхчүүд нь дагаж ирдэг. Худалдаа наймаа эрхлэх гэж хүмүүс ирдэг. Энийгээ дагаад одоо ажилгүйд л ядуур бас ихтэй байдаг. Тэгээд энэ хүмүүсийг ажилдаа орлоготой болгохын төлөөл бид нэр ажиллах ёстой. Ер нь тэр чиглэл рүү ч одоо засаг даргын мөрөө хөтөлбөр хэрэгжээд явж байгаа. Манайх жижиг дунд үйлдвэрийг дэмжих төвтэй. Тэр төв дээрээ бол одоо ажилгүй иргэдийг одоо мэрэгчлэлт олгох тийм сургалтуудыг байнга зохион байгуулж явж байна. А бас боломжийнхоо хэрээр одоо нэг дүүргийнхээ хөдөлмөрийн хилцээс бас хүмүүсийг тодорхой хэмжээгээр бас ажилдаа орлоготой болгох тал дээр нь бас дэмжих ажлуудыг хийгээл явж лээ л та. Ямар гарч байдгийг ер нь ажилгүй болгоёг харж одоо. Уул нь ажилтаа болгохыг яг нэг жижиг дунд үйлдвэрийг дэмжих сан гэд байдаг шүү дээ. Энэ сангаас л одоо хүмүүсийн хүсэж байгаа юм ерөөсөө л тийм байдаг. Санхүүжилт хүсэж ирээд идэв. Жижиг дунд үйлдвэрийг дэмжиж өгөөч. Би одоо нэг ийм үйлдвэртэй болох гэсэн юм аа. Ядаж нэг тэтэн оёдлын машинтай болох гэсэн юм аа гэл ингээ орж ирж идэг. А бидний хувьд бол яг тэр бүрийг нь хангаад өгөх тийм боломж байдгүй. А манай одоо Баян зүрхээс ч одоо гарсан их хурлын гишүүд байгаа шүү дээ. Энэ гишүүд маань одоо бол Баян зүрхийн амьдралыг хамгийн сайн мэддэг. Тэр үтгэл одоо Бат зэрэгч одоо Баян зүрх төрийн засаг дарга байсан юм хүмүүс. Гэтэл одоо жидүүгийн асуудалтай энэ хүмүүс маань холбогдоо явуулчлаа. Энэ хүмүүс маань хэрвээ ухаалгаар тэр асуудлыг жинхэнэ хүрэх ёстой эзэд нь хүргэсэн, иргэдтэй хүргэсэн бол өнөөдөр бас тодорхой тооны хүмүүсийн амжиргаа бол дээшлэх тийм боломж байсаа л гэж харж байгаа. Судалгаа байдаг л байх. Гэхдээ хэрэглээ бол дандаа л гаднаас авдаг юм байгаа шүү дээ. Тэрнийг өөрсдөө хийх гэсэн үг шүү дээ. Орлоготой болно. Тэгээ манайханд ч юм бол айгүй гэрээр юм ойдог. Одоо жижигхэн өрх эсгээгээр юм хийдэг, гар урлал, арьс ширээ идэлээр юм хийдэг хүмүүс айгүй байдаг.
их байдаг. Тэр хүмүүс маань ингээд хамтаараа ажлын байр бий болгоё. Ядаж шин хэд метр квадрат нэг юм жижигхэн байртай болоод хэдэн машин ажиллуулад 2 3 хүн ажиллуулчмаар байна. Тэгээ санхүүжилт гээл орж ирдэг. Тэгтэл яг биднэрт яг дүүргийн хувьд бол тэр бүгдийг одоо дэмжиж ингээд санхүүжилт гарах ямар ч нэгц боломж байхгүй. Нөгөө хүмүүс маань өөрсдөө төсөл хөтөлбөрт хамрагдаад уулын тэр жижиг дунд үйлдвэр дэмжих сангаас уулын төсөл хөтөлбөрөө аваад ингээд явах л ёстой л доо. Тэгээд тэрэндээ бас хамрагдалт нь айгүй бага л багт. Одоо энэ дэд үтс шүү дээ. Тэгээд Баянзүрх дүүргээр дайрж одоо зүүн тийшээ явдаг, төв зам явдаг. Тэгээд бөглөрлөг гээл тийм ээ, машины одоо зогсоолын асуудал гээл хүмүүсийг их бухимдуулдаг том асуудал байдаг. Энэ дээр ер нь ойрын үед ямар төр зүрх харагдах бол. Тэгээд ер нь бол Баянзүрх дүүрэг маань ер нь гол зам бол Баянзүрхээр дайрч явдаг. Дээрээс нөгөө нэг зах худалдааны төвүүдтэйгээ холбоотойгоор төвчрэл бол их байдаг. Энэ чиглэлээр одоо би багасгах чиглэлээр одоо замын цагдаагийнхан, тээврийн цагдаагийн газартай бол хамтраад бас ажиллаж байгаа. Нөгөө гарц тэмдэглэгийн тодорхой болгох, одоо хурц харуулгач тавих, одоо энэнийг дагаад одоо энэ хөдөлгөөнөө дагаад яадаг вэхээр Баянзүрх дүүрэгт хүн ам энэ хөдөлгөөнийг дагаад гэмт хэргийн гаралт бас өндөр байдаг. Тийм учраас бид нар аль болохоор нэг гэмт хэргийн гаралтыг бууруулах чиглэлээр одоо камержуулалтын ажил, гэрэлтүүлгийн ажил, тэгээд замын хөдөлгөөний тэмдэглэгээний асуудлууд, гарц орцын асуудал дээр бас нэлээд анхаарал тавьж ажиллаж байгаа л да. Гэмтэргийн одоо тоо баримт ямар шүү вэ? Ер нь өсөлттэй байна уу? Эсвэл зогсонгүй байна уу? Буурж гин үү? Ер нь юу байсан? Энэ гэмт хэргийн гаралт бол Баянзүрх нөхөн ам ихтэйхээ хэрээр яг тэр хэмжээгээр улсын хэмжээнд бол гэмт хэргийн гаралтаа дээгүр толгой згэж явдаг. Хамгийн их өндөр магадaltaй байсан нь 18 онд байдаг. Энэ юутай холбоотой гэхээр зөрчлийн тухай хууль гарсантай холбоотойгоор нэг талаас хэрэг болохооргүй нэг заавал нөгөө хэрэг үүсгэж прокурор хяндаг усантай үүдэлтэйгээр гэмт хэргийн тоо огцон өссөн байдаг. Энэ дээр бид нар бас арга хэмжээ аваад гэмт хэргийн зөвлөлөөс бол тодорхой тооны арга хэмжээнүүдийг авч ажилласны үр дүнд сая 19 онд гэхэд бид нар бол гэмт хэргийн гаралтыг 27 орчим хувиар бууруулж чадсан маа. Энэ дээр бид нар юу хийсэн бэ гэхээр зэрэг камержуулалтын ажлыг нэлээд сайн хийсэн байгаа. Аж ахуйн нэгжүүд маань ч дэмжиж оролцсон байгаа. Орон нутгийн хөгжлийн сан гаргаж хийсэн байгаа. Дээр нь гэрэлтүүлгийн ажлуудаа аюу сайн хийсэн. Гуравт нь болохоор зэрэг бид нэрсэн гэхээр манай Баянзүрх дүүргийн эмэгтэй төлөөлөгч нар санаачлаг гаргаад гэр бүлийн хүчирхийлэл хохирогчдод үйлчлэгээ үзүүлэх нэг цэгийн төвийг бас бид нэр байгуулсан байгаа. Тэгээд нөгөө гэр бүлийн хохирогчдын нөгөө дуудлага муудлага авдаг гэр бүлийн тэр хохироод байгаа хүмүүсийн тусгаарлаад бас тэднэрт үйлчлэгээ үзүүлдэг болсон. Нөгөө ар гэрээхэнд нь бас тодорхой хэмжээний сургалт явуулаад одоо тэр хүмүүсийг одоо цаашдаа яаж амьдрах тал дээр нь хооронд бас нөгөө уулзалт хийдэг юм юмнууд хийгээд эхэлсэн байгаа. Тэгэхээр зэрэг энийг дагаад бас ер нь харьцангуй бол буурч үзүүлэлтэй байна. Одоо хүүхдүүдийн асуудал чинь нэг төгтөн шүү дээ. Ялангуяа шилжилт хөдөлгөөнтэй газар сургуулийн хөрөлцөө, цэцэрлэгийн хөрөлцөө гэдэг. Ер нь бол жилдээ бол маа Баянзүрх дүүрэгт бол улсын төсвөөр, нийслэлийн орон нутгийн төсвөөр бол 3-4 цэцэрлэгийн 2 сургууль бол ашиглалтанд ороод байгаад байгаа. Гисэн хэдий ч нөгөө өснө нэмэгдэж байгаа хэрэгцээг бид нар бол хангаж чадахгүй. Одоо өнөөдрийн байдлаар бас нэг 3-4 мянга орчим хүүхэд цэцэрлэгээр хангагдаж чадахгүй гэртээ байгаа. Ийм байгаа. Бид нар чинь олон талтай арга хэмжээ авч байгаа шүү дээ. Улсын цэцэрлэгээс гадна хувийн цэцэрлэгүүд байна. Дээр нь бид нар хүүхэд харах үйлчилгээ гэдэг маа Баянзүрх дүүрэгт бол хамгийн олон хүүхэд харах үйлчилгээ байдаг. Тэр хүүхэд харах үйлчилгээгээр бол нэлээд олон хүүхдүүд бол бас ямар ч гэсэн гэртээ харах хэзэнгүү тэгж чойжтой байдгаас бол болсон ийм асуудлууд байгаа. Одоо сүүлийн үед харин нэг санхүүжилтийн зүрийн асуудлаасаа болоод хүүхд харах үйлчилгээ маань бас арай цөөх хандлагатай байгаа. Гэхдээ бид бол аль болохоор энийг дэмжиж цааш нь улам хөгжүүлэхийн төлөө, өргөжүүлэхийн төлөө ажиллаж байна. За, Баянзүрх дүүргийн хувьд одоо ажиллаараа тэргүүний дүүрэг болсон гэсэн нэг мэдээлэл байсан байхын жилийн үед юм уу? Тий, яг нь бүтээн байгуулалт дээр тий тэргүүний дүүрэг болсон гэсэн тийм юм. Ямар бүтээн байгуулалтыг одоо та нэрлэх болох вэ? 9-4 жил. Тий, яг нь манай Баянзүрх төр ч одоо зөндөл юм байна л да. Жишээлбэл манай төр чинь нөгөө нэг Ангаа ухааны их сургууль. За тэгсэн. Японы хөрөнгө оруулалтаа бас баригдсан байж байна. Ер нь бол орон сууц бол харьцангуй их нэмэгдэж байгаа. Яг сургуулиуд 2 сургууль баригдсан байж байна. Тэгээд цэцэрлэгүүд бол бид нар ч одоо 4 6 ер нь нэг 12-оос 19 он хүртэл бараг 10 цэцэрлэгтэй болсон байна шүү. Тийм байна. Тий.
Аж ахуй нэгж одоо их олон тоотой байдаг гэж бас сонссон тийм ээ. Хэдэн мянга. Ер нь бол нэг 17 мянган гаруй аж ахуй нэгж байна гэдэг. Тэрний маань идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа нэг 10 мянган аж ахуй нэгж байгаад байна. За тэгээ одоос өдрүүд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр бас тохиож байгаа. Тэгэхээр энэтэй холбоотой ер нь одоо эмэгтэйчүүдийн эрх гэдэг өөрөөтэй асуудал байдаг баг. Хамгийн тулгымцсан асуудлыг нэрлэчихвэл Баян Зүрх төрийн үед ямар асуудал байдаг? Ер нь яг эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих асуудал бол нэгдүгээрт тулгымцсан асуудал байна. Хоёрт нь бол эмэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудал бас чухал байна. Яагаад тэгэхээр ажилгүйдэл ядууралтай холбоотойгоор эмэгтэйчүүд маань бас эрүүл мэндийн асуудал бас нэлээд хүндрэлтэй байдаг. Эмнэлгийн үйлчилгээ авах тал дээр бас манай Баян Зүрх төрөг чинь бас нэг онцлог яг дүүргийн одоо нэгдсэн эмнэлэг маань нэг менежментийн хувьчлалаар хувьчлагдсан байдаг. Тэгэхээр нэг менежментийн хувьчлалаар хувьчлагдсан эмнэлэг маань одоо бүх юм төлбөртэй байдагтай холбоотойгоор бас тэр бүрчлэн эмнэлгийнхээ үйлчлэгийг үн төлбөргүй авах тал дээр бас иргэд маань жоохон дутагдaltaй байдаг. Ийм л асуудлууд энэ дээр нь ер нь бол эмэгтэйчүүдийн болж үйл хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хэл хамгийн чухал байгаад байна. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжихийн тулд бид нар цэцэрлэгийнхээ тоог л нэмэгдүүлэх зайлшгүй шаардлагатай байна. Хүүхдийн одоо хардаг газартай болгоод цагуучлалыг үүсгэхтэй бол тий. Тэгжээч л ажлын байртай болгох шаардлага байна. За баярлалаа. Тэгээд нийслэлтийн хэмжээнд ч одоо ингээд томоохон дүүргийн нэг бол Баян Зүрх мөн. Ер нь нөгөө нийслэлийн одоо бусад дүүргүүдтэй холбогдсон нийт одоо хотын хэмжээний асуудал бас хөндөгдөг л байх тий. Ямар асуудлыг та хэлбэл? Тэг ер нь бол ийм байдаг юм лээ. Юу нутаг дэвсгэр нэгжийн тухай хуулийн дээр болохоор юу сумд нь болохоор зэрэг одоо дүүргийнхээ газар нутгийн байгалийн баялагийг ашиглах тийм эрхтэй байдаг. Яг дүүргийн хэмжээнд болохоор зэрэг энэ газар нутаг маань нийслэлийн газар нутаг дээр байгаа учраас хуулийн дээр бол эрхтэй юм шиг хэрнээ яг дүүрг өөрөө мэдээд одоо байгалийн баялгаа ашиглах ч гэдэг юм уу тийм байдгүй юм билээ. Жишээлбэл ямар баялаг авах вэ? Жишээлбэл одоо яг энэ би бүр хэлчих яг энэ чившааны дээр ашиглаад хэлжээд манай Баян Зүрх төрөг чинь нэлээ одоо 1.6 мянган метр квадрат сая метр квадрат газартай шүү дээ. Гэвч чинь тэрний чинь одоо хонхор гачуурт гэдэг одоо мал бүхий иргэд байна. Манай гачуурт чинь дээр нь бол сүүний фермтэй Сангайчуу байсан газар. Тэгээд нөгөө Сангайчуу татан богдчихо тэнд байж байгаа ард иргэд чинь тэнд ямар ч үйлдвэр байхгүй. Учираас тэр хүмүүс ч одоо амьдрах ёстой байна. Яг хоо малынхаа ашиг шим түүхийдээ борлуулаад амьдарч л да. Тэгтэл нөгөө ирчүүд маань над дээр ингээ бүр иргэдийн бүлэг байгуулчаад орж ирсэн. Тэрний үүсгэн чинь манай нэг энэ хажуутлын уул маань ингээд гамшигт идэгдээд одоо ингээд мод нь үхчихсэн юм аа. Бид нэр энэ модыг ингээд хөрөөдөж аваад жижиглээ шуудайлаад ингээд хачууртайгаа иргэд ингээд хямдгаа бараг 500 төгрөгөөр ингээд мод нийлүүлэх юм боломж биднэрт байна. Бид нэр өөртөө ажилтай орлоготой баймаар байна. Манай хачуурт иргэд маань хямдхан мод төлөх юм боломж байна. Байгалаа цэвэрлээд ингэчмээр байна гэдэг ч байхгүй. Тэгэхээр зэрэг ингээд хуулаа ингээ харахаар зэрэг миний хувьд бол одоо тэрийг дэмжиж болмаар санагдаад байгаа байхгүй. Тэгтэл ч маань нийслэлийн маань байгаль орчны газар заавал тэнд чинь тендер орд юм аа. Тендер заавал мэргэжлийн байгууллага орд юм аа. Яг бас үзэхэрч бас тийм л юм да. Тэр нэг хөрөө харуул тоног төхөөрөмж одоо аюулгүй ажиллагаа энэ тэрийг харахаар заавал мэргэжлийн байгууллага байхаас ч өөр аргагүй юм билээ. Гэх мэтчлэнгээр тэгэл тэр хүмүүс маань одоо тэгээд тэнд дэлгүүрийнхээ үүдэнд ингээл одоо бие бинийгээ хараал яг л нэг хөдөө нийл тэгэл ажилгүй л зэн байгаад байдаг. Байгаль байдаг. Модны хэрэглээ байгаад байдаг. Тийм модны хэрэглээ. Тэгэнгүүт тэр хүмүүс ч яаж байгаа хотоос ч гэдэг юм уу энэ өндөр үнэтэй модыг аваад төлж байгаа шүү дээ. Тий. Тэгэхээр зэрэг нөгөө яг нэг талаасаа бол ингээ хүмүүсээ харах юм бол тэр ажилгүй хүмүүсийг ажилтаа болгоод орлоготой болгоод тэр олсон ашгаар нь хүмүүстэй хямдхан төлөө нийлүүлчих ажлыг бид нэр дэмжиж явчмаар санагдаад байна. Тэгтэл чинь нөгөө талаас нь бол хууль эрх зүйн орчин гэдэг юм болтгүй юм лээ. Тийм байна. Тий. Агарын бохирдол хөрсний бохирдол хоёр л одоо их байдаг гэдэг Баян Зүрхээс их байна. Их байна. Яа тэгэхээр чинь манай нийт одоо орчин суугчдын маань 63% гэр хороолт амьдарч байгаа. Тэгээ гэр хороол одоо үндсэндээ Баян Зүрх чинь бараг 8 хот гэдгээс эхлээд хүмүүс суурьшсан. Өчигдөр олон жил одоо 120-30 жилийн суурьшмал амьдралтай байгаа хүмүүс ч одоо хөрсний бохирдол бол нэлээд өндөр байдаг. Баян Зүрхт чинь дээр нь бас төмөр замын вокзалаад агаад нөгөө янз бүрийн лаборатори дагуулхнууд их байдаг. Тэндээс одоо асгарч янз бүр болсон гэл ингээл хөрсний бохирдлын асуудал их яригддаг. Тэгээд энэ тал дээр бол бид нэр яг нөгөө дүүргийн зүгээс бол яг жил болгон л ариутгал ажил бол хийгдчихэл байна л да. Гэхдээ тэр болгон одоо
хөрснөхийн бохирдлыг яаж чадахгүй байгаа шүү дээ. Тэгээ энэ дээр бол бид нар бол яг би зүгээр эмэгтэй хүнийхээ хувьд бол одоо оюун гэрэл одоо улсын их хурлын гишүүнээс оюун гэрлийн санаачлаа жорлонгоо өөрчлөлт хийгээд явж байгаа тэр ажлыг бол дэмжих зүйтэй юм а гэсэн байж байгаа. Ер нь бол хүмүүстэй тэр төлийн бас нэг мэдээлэл юмнуудыг өгөөд бид нар яг ганцхан энэ жорлонгоо өөрчлөлт гэдэг ганцхан жорлон биш юм билий. Сайн ингээд ярих юм бол энэ өөрчлөгдсөн бид нар өөрсдөө асар их өөрчлөлтөнд орох хэрэгтэй юм билий. За баярлалаа. Тэгээ Баян зүрх төрөө дээр мэдээж асуудал их байгаа. Зүгээр яг өдрөгөр төсөөлөд ойр үед ямар төрөг болж өгч ингэж харж гин үү, бодож гин үү? Тэг. Ер нь яг би нэг өөрөө гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн даргын хуваар тэгээд дээр нэмэгтэй хүний хуваар ямар ч үсэн Баян зүрх төрийн амар тайван аюулгүй эрүүл ийм дүүрэг болгохын төлөө зорж ажиллаж байна. Ер нь бол нэг амны бэлгээс ашигтын бэлэг гэдэг монголчууд бид бүгд өөрсдөө хүн болгон дор бүрнээл тэр манай тээврийн цагдаагийн газраас нэг гаргасан уриалга байт. Би энийг бүр айгүй тата дураараа бишээ дүрмээрээ байцгаая гэдэг. Энэ бол ганцхан одоо замын хөдөлгөөнд биш хүн болгонд ерөөсөө бид бүгд л одоо өөрсдөө л энэ нэг дүрмийг байнгын ягштал одоо мөрдөөл явчих юм бол бид бүхэн сайхан амьдрах боломжтой гэж хараад байгаа. Жишээлбэл бид нар гудамжинд чүлсэн хаяхгүй явж чадчихлээ шүү дээ тий. Одоо хүн болгон маска зүгээ явж чадчихлээ. Энтэйгээ адилхан бид нар гудамжинд хогоо хаяхгүй хүн болгон өөрийн ухамсартай үр хүүхдтэй цаг заваа зөв зарцуулаад хүүхдийнхээ хүмүүжил боловсролд нь анхаарлаа хандуулаад тэр хууль журам дүрмийнхээ дагуу явах юм бол сайхан эрүүл ирээдүй бол биднэрт байгаа л гэж хараад байгаа шүү дээ. За ингээд ярилцлага өндөрлж чинь та дүүргийнхэнд хандж одоо иргэдэд хандж хэлэх үгайвал боломж байна. За нийт Баян зүрхчүүдэд хандаад удахгүй болох олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах хөдөө баяр Мартин амны мэндийг хүргье. Та бүхэн маань гэр гэртээ одоо сайхан баярлцгаагаарай. Ер нь бол төрөөс гаргаж байгаа энэ өвчлөлтөй холбоотой гаргаж байгаа энэ асуудалд бол хүн болгоно хуцтай анхаарч аль болохоор өөрийгөө болон өөрийнхөө гэр бүлийг одоо энэ аюул төвчнөөс хамгаалах зүйтэй шүү гэдгийг л анхааруулж хэлье да. За баярлалаа ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэнд ч гэсэн амжилт хүсье. За ингээд нэвтрүүлэг өндөрлөө баяртай үзэгчдээ.